За ингээд сайн бацхан өөр хүмүүдэд өгдөг штэ. Ингээд Мэклийн За ингээд сайн бацхан өөр хүмүүдэд үзэгчтэй ингээд Мэклийн нэргээ ирлээ. За тэгэхээр өнөөдөр юм бэлэхээр бөөнөрөө Майнкрафта үргэлжлүүлэх гэж байна. Тэгээд энэ бол Майнкрафт юм шинэ эпизод юм байна. 3 дугаар анги гэж ойлгож байна. Тэгээд бид нар мэдээж тав хүн миний энэ Майнкрафтын цувралыг үзэж байгаа бол 3 дугаар биш тий 3 дугаар эпизод үүдгийг мэдчихэж байгаа. Тэгээд өмнөх эпизодоор бид нар агуу ороод маш олон зүйлсүүдийг бас олж авсан. Тэгээд би өөртөө Iron Armor хийх төлөвлөгөөтэй байна. Байшингаа барихгүй гэдгийг бас мэдэхгүй л байна. Тэгээд нэг байшингаа барьж байгаахыг бас гоё байрнаа. Ер нь бол өмнөх эпизодын шиг өмнөх Майнкрафтын сурлуудын шиг нэг тийм жижигхэн юм бол барихгүй. Тэгээд нэг гайгүй нэг томхон шиг оо за нэг тиймэрхүү юм бэрий гэж бодож чинь. Тэгээд анх одоо төрсэн газараасаа явах л хэрэгтэй болж тээ. Бидэрт 3 нос байхгүй, тэгэхээр ор хийж чадахгүй л юм шиг байна да. Хонь л болохгүй бол ерөөсөө энэ тэг ерөөсөө ингээд надаа нэг юм тал газар ерөөсөө өөхгүй байхгүй. Дандаа ингээд нэг юм юу нуттай, мод нуттай. Юусо тал газар байхгүй. Тэг сайхан байшингаа барьчих. Тал газар бол байхгүй л. Хэдүүлээ. Хоол хаалааж эцэцгээе. Тэгэхээр би энэ дээшээ гарч үдээтээ зөө. Дээшээ ер нь юу гэдэм байна. Хөн. Yes. Йоо зур нэг л зөгч зур очил. Энэ хаврын сайхан тал газар байхгүй бол тэг хэдүүлээ. Тийш нэг юм яг муудсан юм шиг муудсан ч яг зүгээр юм хөгширцэн модтой жоохон тийм юм ногоон биш да. Тийшээ л очно гэсэн үг л дээ. Моднууд нь одоо юу гэх юм сонин а тэгэж цуухаа олохгүй. Where is my цуух? Цуух, цуух, цуух. Лээ орой олоод тэр гуудсан харагдах үлгүүд ээ. Гэрэлтээд чинь ээ үүдээ гүйтэх хэлсэн. Харагданаа гэсэн чинь нүггүй харагдахгүй байна. Би бүр өөрөө ч юу ч харахаа болчихлоо. Энэ хоёр зүйл нэг гайгүй түүмүүд таа чаа. Oh my god. Үзэгчдээ бид нараар чийсэн 100 олсон гэхдээ бидэрт маш том аюул нүүрлээд байна. Ямар аюул вэ гэхээр бид нар энэ хэвэр бүр амар онлайн амтан төрөөд нь яана хэдлээ. Тэгээд нэг юм газар болоод маш чийсэн нэг 100 оройг өнөөдөр хэдүүлээ энэ л өнгөрөхөндөө шаавс. Төмөр халаацгаая. Аа бич та. Бич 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 бич. No. Йоо no яна энд forever. Мангасууд агаад байгаа байхгүй юу? Яна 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 үгүй. За хэдүүлээ нэг chess plate хийж өмсөе бурхан минь. Тунгута. Нэг leggings. Хай за. Йоо ашгүй дэ. Ёо, бурхан минь. За одоо нэг гутал. Яй. Толтоод тийм ээ, бэлэн болж өгч юм та. Тэсэн тэгсэр л өрөө болчихсон гэсэн үү. Бишээ. Сэлэм, сэлэм. Оо би X хийдэг биз. За яах вэ? Одоо ингэж үтцгээндээ хэдүүлээ мэ. Махш та. За миний хамгийн нүүрснүүд нөгөө цуханд байгаа тийм учраас хэдүүлээ. Цэрийг одоо доохонд бол за одоо тэгээд гарцгаа идэ үзэгчтэй гэсэн чи. За шиг хүрээтэртэй ой. Хой, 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 хой. Зур та нар зур порт болоход бэлэн үү? Хой, хой. Та нар зур хой, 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 хой. Хой. Уур ханын. Ой, хой. Хой. Би армор гоохтой та нарт дээрлүүлж ирсэж болон зөө. Гэтэ би бол одоо жинхэнэ армортой шүү. А усны хажууд тавьсан мэл энэ вэ? А yes. Ой за. За одоо нэг энэ олтхгүй байх юм бол хэдүүлээ тийш амьдрын заяо. Олтх юм бол ийш амьдрын. За би энэ уул нэлсдэй газраас чууг нь яваад нэг гой нөгөө дээр үе нэг сайхан
Trap Rap-тэй нэг юм газар байдаг та нэг тиймэрхүү газар бас олчмоор л өш л бас тий. Ийшээ ч гэсэн тийшээ ийшээ ч гэсэн тийшээ тийм газар байгаа юм шүү дээ хдүүлээ. Гэтэ яг хдүүлээ илсэн цөлөөр ямар ч гэсэн нэг аялал хийж үзцгээе тэгээд оо туулаа. Туулаа. Туулаа байдаг шамбаа. За ийшээ ч гэсэн. Тэг бид нар бас юм 3 үүлтэй олж авсан. Тийм учраас энд хоньнуудыг зодох бол шаардлагагүй. Бэст бид нар нохоо мохоо алад л үгүй. Гэнт ясмас. Ярсан чи тгий санагдах юм. Нэг эпизодоо нохоо мохоо алаг үзт тий. Пух. Йоо, энэ ч бас. Дахиад баах юмнууд шүү дээ. Пих. Гэтэ энэ бүр арай л том юм тий. Яг хэдүүл нэг энд бол нэг байгаад байхгүй тийм учраас зүгээр солирошомбо заахсны мах халвэ гэд дүүд ёс заахсны мах оо салмон фиш ёо чи нөгөө суши хийхэд ашигладаг заахс Тэ бит тэ салмон гэдэг чинь Ээ энэ ч харин чинь сайхан юм болоод нөгөө юу За ямар ч зүйл хэдүүлээ аялаад үзье энэ эпизод руугаас нэг байшин барьна гэдэг бол үнэхээр худлаа Оо хилчик Оо Йоо хилчик маа мэн Тосхон тийм ээ е пух хоньнууд минь тосхон олсон шүү үзэгчтэй пух яа за энэ тосхоныхоо зургийг нэг авнаа яа тосхоо нэг жоохон өндрөөс нэгтгэж агаад нэг авнаа оо май гад вау Hello villager. Oh my god. Wow, Iron Golem. Йоо, сайн villager сайн уу? Бурхан минь. Би чамтай юм ярих гэсэн хөхгүй. Чи Emerald надад байгаа шүү дээ нэрээ. Сонсноос надад Emerald байгаа шүү дээ. Чи нөө trade хийдэг нь биш юм уу? Надад нэг юм зарчих. Муур вэ? Oh my god. Биш надад загас байгаа шүү дээ муур аливэ аливэ муур минь загсаар татдаг гэсэн үний юм уу утлаа загас болох л зүйтэй доо болсон үү зайн тгээ сайхан оо юу тарайлангийн талбай байна зомби момби дуртнач оо зурч ирсэн энэ нэг челленд нь хөтүүлээ юмнууда хийч яа. Доор одоо агуу байгаа юм бахтай. Ямар болоо зомби момби дуурд юм бэ? Оо, Emerald-ийн тууна. Чи чи үтгчтэй. Имейл олтлоо. Тосхных нь надад имейл хайрлаа. Баярлалаа. Тосхных нь гэсэн чинь аа ийшээ ингээ юм байгаа юм биш үү? Йоо, хөтэнд ямар арам олон мобтой юм бэ? Энд аргагүй л Iron Golem байх нь аргагүй юм байна. Йоо, ямар олон Ямар олон юм бэ? Аргагүй л Iron Golem хэрэгтэй л юм байна. Йоо, хөтэд үлээ. Сайдл олчлоо шүү дээ. За, өөр. Энд аниг хуцаа. Йоо. За, энэ бас шинэ 1.15-ны энэ тосон бас гоё нэ. За, энд бол авах юм байхгүй байна. За, ийшээ орж үзье. Энэ бас нэг арай нэг өвөрмөц харагдчих байна. Хоёр дахь юм шиг байна. Энэ гоё юм шиг бүх юм бидэг болсон мөр. Оо, энэ юу вэ?
Cartography table гинэ. Энэ яа тээ. За, энийг газрын зураглал үүсгэдэг юм шиг үндэд. Та бүхэн энийг бас яаж хийдэг хэлж туслаарай. За. Аа, хоосон газрын зураг гэж байна. Яй. Энэ яг хөө тэгээд одоо. Хо. Хо газрын зураг гаргаад ирцгүй. Хо найс. Вау, газрын зураг. За бид нар бол тэнд нэг юм цэг цогсоод байна. Аа. Вау үзэгчтэй. Өөх смокер байна. За орой олж байна. Тэгвэл өнөө өрийг эндээс яхаа өнгөрөө. Тө. Вау, энэ шүү дүр. Чи амар амар олон юмтай тосх юм бэ. Бүх байшингаар нь. Вау, энэ юу лээ? What is this, bro? За, ямар ч зүйл нэг юм байх шүү байна. За, худдаг мэдээж байна. Худдаг ч гэдэг муу юм уу та? Худганцар. Гэтэ энэ худаг биш юм шиг байна. Зүгээр нэг юм хоёр тал да. Нэг өөр юу унтчихэд гш. Йоо, яслаа. За тэгээд энэ хүү бичлэг маань ерхэтэй бол энэ үрээ дуусч байна. Тэгээд таалагдсан бол мэдээж та бүхэн л эрхийн ургаа гоцоолгоод тажууд байгаа захиалах гэсэн товчийг дараад ёо, дахиад имэйл subscribe гэсэн товчийг дараа. Тэгээд а хажууд байгаа хонхоо өдөгчлөөрөө тэснэр миний мэдээгдлийг цаа тухайд нь ахвална. Тэгээд энэ хүү бичлэг маань энэ үрээ дуусч байна. Тэгээд энэ ямар хөрх юм те байшингийнхаа гадаа ингээд ах үхрийн фарм. Тэс тэгээд сэтгэмэн үзсэн том үгэндээ маш хөөрлөө. Тэгээд баяртай үзвчтэй. Peace out.